Сайн байна уу? Би уг нь өнөөдөр хан суухи, рүүжин ёол, хээригийн тухай ярих гэжсэн баггүй юу? Тэгж байгаа гинт бодлого өөрчлөөд Rocket Bay Fla 2-ын тухай ярих гэж бодоод би болохоор ерөөсөө ийм одоо Rap Map-ыг сонсдгоо, Flag-ыг сонсдгоо, Rocket Bay-ыг сонсдгоо ингэж алинийх нь фэн биш, алинийх нь талд ороогүй. Яг энэний талаар миний бодож байгаа ихлээд ориг бодлоо ихлээд өөртөө хуваалцчих. Тэгээ бүгд хамт comment, meme уншиж үтцгээе. Би болохоор яг үннийг хэлэхэд штэ. Энийг бол яг цэвэр юу гэж бодож байгаа байхгүй одоо маркетинг тээ масыг ашиглаж одоо ингээд өөртөөхөө карьерийг дэмжүүлж байгаа гэмүү би тэгэж бодоод байгаа байхгүй юу? Яагаад гэвэл гинт байж эснаа гинт ингээл фла нэг подкаст дээр тээ шууд ингээл үзээ шалт гээл гараад ирсэн. Тэгэл Rocket Bay гинт тоглолтоо зарлаад тэг би бол энийг ягаад ч юм яг тэгж бодож байгаа. За угаасаа л тэгээ за ингээд хоёлаа чи ингээ одоо Монгол угаасаа ойр дим дисмис одоо нэг иймэрхэн болоогүй шүү дээ. Лайв хийдэг хүмүүс хоорондоо хэрэлдээл лайваар л ингээд муудалцаал хосууд мосуудчих. Тэгэл яг юм гоё үзүү шүү дээ зүйл болоогүй болохоор тэгээд дис гэдэг чинь бас өөрөө яг юм хипхоп тэгээд рэп урлаг дундаа айгүй том нэг соёл гэх юм уу тийм юм байлээ шүү дээ. Тийм болохоор яг Монголд ийм дутагдаадсэн болохоор энэ хоёрыг нэг ингээд авчирж ирсэн байх гэж би бодож байгаа. Тэгээд яг цаана болохоор ямар нэг юм бифтэй биш. Тэгээд угаасаа ингээд одоо юу гэдэг Rocket Bay юм уу Flat-аа ойрхон ажиллаж байгаа хүмүүсээс асуухад хинэнч тийм ээ наад орч маркетинг тийм ээ гэх хүмүүсийг зүгээр ашиглаж байгаа гэж хэлэхгүй шүү дээ. Тийм болохоор миний хувьд бол тэгж бодож байна. Гэтэ хэрвээ үнэхээр яг ямар ч юм хоорондоо ярилцсан масыг ашигласан тийм зүйл болоогүй бол үзүштэй л надад л айгүй сонирхолтой л байгаа үзэхэд яа гэж дуунуудын сонсоод за бүгд эвээ яах вэ? За хамгийн эхлээд сүүлийн хит хоногт Rocket Bay болон Fla 2-ын Instagram, Facebook, YouTube 3-ын ер нь хэр их хандалт. За Facebook биш Instagram, YouTube 2-ын хэр их хандалттай, хэр их дагагч нэмснийг, хэр их үзэлт нэмсийг бүгд эрэ харж үзье. Fla одоогийн байдлаар болохоор YouTube дээрээ 25.2 мянган subscribers-тай 9 видеотой байгаа юм байна. Тэгээ сүүлийн дуу болох шалцыг гэдэг нэртэй дуун болохоро 8 цагийн дотор 319k үзэлттэй байгаа юм. Пүү. Тэгснэ 11 мянган комменттэй. За флагийн YouTube үзэлт хэрэг сайжирсан бэ гэвэл за энэ бол яг одоогийн байдлаар нөгөө нэг дуун цацагдаад 8 цаг болж байгаа. Энэ social play гэдэг сайт дээр нөгөө нэг 319 мянган үзэлтийн тоон бол одоогоор орж ирээгүй байна. Ямар ч сан 3 сарын 24-ний өдөр бол нийт 400 subscribers нэмсэн байна. Өмнө нь болохоро зарим өдөр нь 100, зарим өдөр нь ингээд 100 хүрэхгүй ингэж байсан бол 3 сарын 24-ний өдөр 400 буюу яг одоо энгийн үзүүлэлтээсээ 4 дахин их subscribers нэмсэн байна. Пүүх, Rocket Bay болохоор 3 сарын 13-ний өдөр 14,000 subscribers нэмсэн байгаа байхгүй юу? Тэгээ ер нь бол өдөрт 1,000, заримдаа 2,000 гэх ер нь бол дунд чинь 1,000 гэж яваад исэн чинь 3 сарын 24-ний өдөр буюу одоо өнөөдөр 32,000 subscribers нэмсэн байна. Тэгээ 244-өөс 276k авсан байна subscribers нь. За тэгвэл Instagram-ийн нөлөө орч үзээ заяа. За яг хамгийн анх нөгөө нэг одоо дис хийнэ гэдэг нөгөө гарсан подкастныхын үеэр болохоор ер нь 500 600 орчим дагагч нэмсэн байна. Яг тэр үеэр нь 42.1k дагагчтай байсан бол одоо болохоор 43.4k байгаа юм байна. За тэгвэл Rocket Bay гэрсэн яарил та. Rocket Bay бүр амар нэмсэн биш. Rocket Bay шүү дээ. Яг нөгөө нэг подкаст гарсан өдөр болохоор 6,000 дагагч, 2,000 дагагч нэмсэн байна. Тэгээ ер нь дагагч нь 203,000-аас одоо 215,000 болсон явж байгаа юм байна. Би гон флагстай амар нэмэх гэж үзсэн шүү дээ. Rocket Bay угаасаа л олон дагагчтай, угаасаа л олон үзэлттэй болохоор ямар сэтгэлээ маргааш бас тайд сошиал плейдгийн сайд руу ороод харахгүй юу? Энэ дуунаас хойш ер нь аль нилээх үзэлт, нилээх subscribers, нилээх дагагч нэмэх байх гэж бодож байна. За коммент нь уншсан хамгийн топ комментуудыг уншъя. Одоо энэ Rocket Bay-ийн ачаар флагийн хамгийн их хандлттай дуу боллоо гинэ 5300 лайктай байна. Плавганаас болоод энд орж ирсэн хүмүүс байна уу гэж тэгсэн байна. Тэсч 5600 лайк майктай. Ер нь ал Rocket Bay-ийн дууг сонсоод тэгээд дараа нь флагийн дууг сонсож орж ирсэн хүмүүс нэлээх байгаа юм байна. Rocket Bay-с болж анх удаа энэ хүний дууг сонслоо чи үнэхээр муу юм аа гинэ. 4 минут ялаад өнгөнд хийх сонсох ямар хэцүү юм бэ? 3200 лайктай. Rocket Bay-г мууснаас болж сонсож байгаа нь лайк гинэ. Ер нь ал хүмүүс тэгэл байгаа юм биш үү те. Урд нь олслаа гэж мэддэггүй байсан. Тэгээ Rocket Bay гэрээд эхэлсэн чинь чамайг мэддэг боллоо гэж тэгж байгаа биш. Бүх рэпрүүд айж яв намайг амьд сэрүүн байхад гинүү татлаа гинэ. Энэ нүг би энэ Rocket Bay-г муулж байгаа коммент байна уу?
Бузар дуундаа битгий лил төгийн нэрийг оруул гинэ. Яа, 4100 лайктай. Чиний дуу клабд явдаг, түүний дуу зүрхэнд явдаг гинэ. Син чинь доор нь бро зүрхэнд чинь хөгжим яваад байвал эмчрүү явсан дээр хаа гинэ. Майн уншиж байгаа юм шиг нэг хэвэн юм байна, сонирхол алга. За тэгснэ real fact гинэ. За ялаа шалцыг гэдэг дуу нь болохоор 24.8k сабтай. 6 цагийн өмнө гарсан 7.7 мянган лайктай. YouTube couldn't calculate dislikes буюу хідэн хэрэг хэмжээний dislike авсныг YouTube ингээд тооцоолж чадахгүй байна гэсэн байна. Тэгээ 194 мянган үзэлттэй. Ер нь бол одоо 300 мянган гарсан байл лээ шүү дээ. Тэр флагаас Rocket Bean дуу гарснаас хойш флагийн дуу бүр илүү хурдан үзэлт авцгаа гэсэн юм байна л да. Ер нь ингээд миний түрүү ихэнх хэлсэн байж тээ нөгөө маркетинг тэг би нэгэд дэмжиж байгаа гэдэг. Яг л ашигтай болчихж байгаа шүү. Flat-ч ашигтай, Rocket Beat-ч ашигтай. Хойлынгийнхаа нүүдэлт нэмэгдээл Rocket Beat юу ойрд дуу гаргаагүй ингээд таг чимээгүй жаа гинт ингээд буцаад гараад ирсэн. Flat бас ингээд Rocket Beat-ийн хажууд үзэлт нь мууч ихсэн. Тэгэд ингээд амирх үзэлт дээр репри ачаар ингээд үзэлт нь өссөн ч юм уу те. Яа, энэ коммент сэтгүүлч гинэ. Flat has been talking shit about you. Anything you want to say гинэ. За Flat чиний талаар ингээд мухай яриад байна. Чи ингээд ямар нэг юм хэлмээр байна уу гэсэн чи Rocket Beat хин гинэ гэдгсэн чи сэтгүүлч нь Genjin-гийн side chick гинэ. YouTube хаага дарж болдгоод баярл ялаа минь гинэ. Би Flat баярлаа гэж хэлэх гисэн юм аа. Яагаад гэвэл би хөгжлийн бэрхшээлтэй хоёр үл маань мдэггүй тэрхэн зэр дээр суудаг юм аа. Гэтэл өнөөдөр найз маань надад Flat-ийн шалцыг гэдэг дууг сонсоход би тэрхэн зэрээсээ шууд босоод энэ дууг унтраалаа. Одоо явж чаддаг болсон гинэ. Надад бол яг Flat-ийн дууг хэл сонсоход яг ингээл толгоо ингээл тохиол. Rocket Band дуундар болохоор ингээл толгоо тохиохгүй ингээл үгэн сонсоод ингээл сонсох туу. Flat болохоор ингээд хөдөлгөөдсөн. Одоо Rocket Band үзээ зэрэглүүлээ. 3 цагийн өмнө 453,000 views гинэ. За кино задлан коммент ицсэн байна. Maturity гэж бичсэн байна. Maturity гэж одоо насанд хүрсэн те яг юм болж гүйтсэн жимс гэж хэлдэг штэ. Яг насанд хүрсэн том хүний одоо юм зам байна гэж бичсэн байна. Мөнхлөө гэд бас ютубер залуу гал гэсэн байна. Цаг цав мөнгө төгөргөө үрэл машин тэрэг хольж солиод нэг дуу хийж байхад нь цаана нэг хүн цайны цагаараа шаачил үгнэ. Намайг Франкенштейн гэж дууд би өгсөн карьерийгч амлууллаа гинэ. Фла энд нууцаар сонсох гээд өөр аккаунтаас үзээд үйлээд сууж байгаа гинэ. Хэрвэлж балан авгаа найзууд нь дэмжээд явахгүй гэж үнэ ингэнэ. Плавга гэхээр одоо фла гэдгийг плавга болгож байгаа юм байна. Тэснэ плавга гэдэг чинь балан авгаа гэдэг ингээ хурдан хэлж байгаа юм ба штэ. Rocket Bee 6 цагийн дотор 6 жилийнхэн карьерийг үгүй хэлээ гинэ. Юу нэ ойлгомжтой л штэ. Мас бол яг Rocket Bee-ийн талд орж байгаа юм. Би болохоор яг флаг өмөрж байгаа флагийн талд орж байгаа хүмүүсийн комментиг уншмарах юм. Тэртээх олон жилийн өмнө JTC2-ын дээсээс өөр алхтад дээс сонсоогүй бодчээ. Өшөө чанартай юм сонсомоор энэ Rocket Bee манд тухай гинэ. Би бас энийг ингэж хараад байгаа хгүй юу. Дээс чинь бас ингээд амар гоё уран бүтээл гаргах одоо нэг тийм сэтэл болж байгаа шүү дээ. Үзэгчдийг гоё юм сонсох чинь. Тэгээд Disney ачаар бас ингээд аягүй лаглаг уран бүтээл гарч байгаа. Тэгээд хэрвээ ер нь анханасаа фла Rocket Bee-г дээслэхгүй бол хэрэв үнэхээр дээсэлсэн бол ийм дуу гарахгүй байх байсан те хүмүүс ингэж одоо ярих юмгүй хүмүүс ингэж сонсох юмгүй байх байсан. За эсвэл за үнэхээр дээс биш байлаа зүгээр маркетинг байлаа гэж бодоход ч гэсэн яг артистуудтай ч ашигтай, үзэгчдтэй ч ашигтай, сонсогчдтой ч ашигтай зүйл болоод тахгүй юм. Олон улсын баталгаад бооцооны сайт 1x бид дээр та хөлбөн бүх цагс эсвэл дотооны баг дээр бооцоо тавьж болно. Мөн эдгээрээс гадна олон төрлийн тоглоомж бас байгаа. Ruby 1 гэсэн кодыг ашиглаж бүртгүүлсэн үед эхний орлогоо 2 дахин үржүүлж авах урамшуулалттай. Эрсдлээ тооцож хариуцлагатай оролцохыг сануулж байна. Яг үнэндээ хэдүүлээ Flat баярлах ёстой шүү. Goat-ийн DC-г сонслоо штэ гэж байгаа байхгүй юу? За тэгээ коммент нугасаал дандаа айгүй гой гой комментууд байна. За одоо Instagram дээр коммент нь орж уншия. За Instagram дээр нэг хүн гэсэн чожо ингэж бичсэн байна. Рэпер болдог гэжээ зоригт соёлыг дийлэлтэй биш гинэ. А зарим нэг плавга нарт яг хилчмээр дуу байна шүү гэсэн байна. За тэгээд Flash 10 seconds of fame enjoy хийгээд Rocket Bee ахч буцаж иргэн ирээд I'm happy for everyone гэсэн байна. За тэгснээ бас нэг хүн маргаашнаас ална гэрээ нам цэвэрлээд компьютер дээрх фолдруудаа зэгцлээд нэмээд пүү амир зэмүүн хөтэй дуу сонсоод өштө цусхөрөөд pump up болчлоо. Have a wonderful new week y'all гэсэн байна. Плавгаг сонсоод. За тэгснээ пүү юу сонсч ба плавга ямарод уйлж байгаа байхаа гэсэн байна. За сонир сайхан болохоро за би flag нилэн л
бүлээ хийсэн харин хариуд нь шинэ дууг нь пост хийлээ. Та нар тэгээд өөртөө сонсох үгүйгээ шийд гэсэн байна. За тэгснээ Пүрв Бата гэдэг хүн Facebook дээр Jitsi 2-ын хипхоп байдлыг хүлээж сонсдог байла. Тэр үед чи үнэхээр цэцэг хийсэн л дээ. Энэ удаад Rocket Bay 2-ыг хоёлын ингэ сонслоо гэсэн ялсан Пужингийн галаар тэр ялаг зүгээр шараад тагчихлаа гинэ. Ялаа алхад надад арим хэрэггүй плавга Rocket Bay гэсэн байна. Тэр Rocket Bay-ийг ажлын хажуугаар хипхоп culture хүндлээд хариуг нь өдөрт нь барьж байна м гинэ. Яг хипхоп culture хипхоп соёл гэлээдсэн шүү дээ. Дис гэдэг чинь одоо хипхоп соёлын нэг зүйлээ гээд. Тэгэд би ингэж бодож байгаа хгүй хэрвээ реклам бол тэгээ угаас ойлгомжтой дуунууд нь бэлэн байна мэн гэд ингэ бодож байгаа. А хэрвээ реклам биш бол амар хурдан юм а тэг зүгээр флан гэ нэг дугаарсан чинь зүгээр ингээл оройдо гэст бо бүтэл ингээл гаргацсан гэр бүр амар хурдан байгаа за амар лаг байгаа үг лаг биш юм болов лаг юм болов. За тэгснэ туг цэг юм ээ гэдэг сайт рэпер О Баяр сайхан буюу Rocket Bay рэпер флагийн Disney хариг өдөрт нь барьж урж чадвараа батллаа гинэ. Хэрэв үнэхээр өдөрт нь барьсан бол хэрвээ тавилттай зүйл биш бол үнэхээр хурдан юм а. Өөрөө гой дуугүй байж өөрт нь зориулагдсан гой дуутай болчих юм адтай юм уу гинэ. Яа. За тэгээ Rocket Bay-ийн постныхон доор эмоцийн цогтой авах болохоор ингэсэн байна. Адилхан монгол хүн байж нэг нэг ингэж болдго юм уу гинэ. За тэгснэ Facebook дээр ийм явж гин. Хай танилцъя. My name is Plavga. За тэгээ мессеж юм болохоор флагийн талд орж явах шиг байна. Гэхдээ одоо яг энэ салбарт байгаа дуучи рэпер рэпрүүд одоо нэг нэгээ дууг ингэ ширлэг гэх тэр хүний талд ороод нөгөө хүний дэмжихгүй байна гэсэн үг мөн үү? Бишэлгүй дээ тий. Нэгний дэмжлэг гэдэг нөгөөг нь яа зайлмал гэж бодохгүй л байгаа л гүдээ. Эсвэл тэгж боддtiin болов уу? Би бас сайн мэдэхгүй лээ нэг юм. Яг энэ калчрын хувьд ер нь бол миний ойлголт айгүй жижиг гин тийм болохоор зүгээр яг ингэ комментийн уншаад явж байгаа шүү. За тэгээд энэ дууд цэгтнаас хойш Fly Instagram дээр okay round 2 let's go #xman. За тэгэхээр раунд 2-ыг хөтөлөө хүлээх нэ. Тэгээл дахиад үзэгчэд гой сонсох юмтай болох гэж юм. Тэгээд манай хоёр артист ч манай хоёр эпрүүд ч бас ингээд өөрсдийнхөө одоо бас ингээд үзэлт хандалтаа нэмж чадчихна. Айлал талтай ашигтай. За тэгээд нэг хүн ингэсэн байна. Та нар Club Rocket Bay-ийн дууд тавьж шоуддаг уу? Ха ха ха. Хэрвээ тийм гэвэл хороолол сансрын байнгын үйлчлүүлэгч юу гэж хэлнэ. За би биш те ер нь одоо эсүүлийн 1-2 жил Club ер нь ал өрхөн 4 5 6 мургаа орсон. Яг зүү кантер үнийг л орсон юм байна. Чокор үнийг орсон юм байна. За амарчсан Яонро бас нэг орсон юм байна. Тэгэхэд бодоодсэн чи Rocket Bay-ийн бид өгнийг тооцоогүй юм шүү. За тэгээд флагийн инстаграмыг сүүлийнхэн коммент сүүлийнхэн постны комментиг уншсан чиний өмнөөс аккаунтаа deactivate хийж үзлээ гинэ. Баяраа ахаар дийслүүлсэндээ баярлж аваарэ. Шантар гүлгөө. Яа энэ одоо жоох хөх юм. Яна бараг тийм шүү дээ. Тэсний эмгтэй хүний аккаунтаа шантар гүлгөө гэж бичсэн. Яа мэд тэсний ялааны алууртай тийм gif байна. Round 2 гэсэн байна. Одоо болно хүү ядахта плавга нэртэйгээ үлд. Ялаанаас ч богино амтай карьер гинэ. Яа нэг эмгтэй л хүн байна да. Битгий нэг ингэлтэй ялаач гэсэн хүн шүү дээ гинэ. Яа мэд тэсний хүүхдийн зургийг тавьсан аккаунт байна гэж боддоо. My god. Фла маркетинг хийгээд байна шүү дээ гинэ. 204 лайктай бас ингэж бодож байгаа хүмүүс өндөл байгаа юм байна. Дээсийнх нь хариу юрдөө ингээл болоо угаас ойлгомжтой Rocket Bay тэрний ярьж байгаа юмнуудыг сонсоод инээд нь хурч байгаа байх та жижигхэн хүмүүстэй зуралдахгүй шүү дээ гинэ. Зуралтад дуу хийгээд байгаа юм шүү. Гэхгүй. Онгоц хизээж пуужингаас холнисгүй. Тийм биш Rocket Bay пуужин онгоц гэсэн хоёлын юм нэстэг нэртэй юм шүү дээ. Онгоц пууж хоёр гэхээр. Хоёлаа нэстэг нэртэй. За маркетинг энэ төр биш ах уу? Магадгүй паблик цацах арай болоогүй байсан чинь нэгэнт фла тим юм ярьсан болохоор жоохон удаачих юм бол хүмүүс флад муулуулаад ам орлоо энэ төр гэж ярьж магадгүй учраас флата ямар ч хамаагүй гэдгээ харуулах гэж төлөвлөгөөнөөсөө эрт постлсан байх. Эсвэл зүгээр тохиолдолч байж болно гинэ. Фла энэ хоёр нийлээд чанчлаа да та хийдэг гинэ. Би бас тэгж бодож байна. Бацаануудад ингэж л хариу байрахгүй бол дуудсан болгонтой үсэрч гарч ирээд хэрэлтээд байх цаг өнгөрсөн штэ угаасаа гин. Яа тэгсэн энэ мими карта. Rocket Bay flag загнцсан байна. Ийм мимиг Монгол мими мэмэ гэдэг хаяг постлсан байна. Чи агаага юу гсэн бэ? Чи сая агаага юу гсэн бэ? Хөөе. Юу гсэн? Чи агаага юу гсэн?
Сайн уу аа гэсэн юм уу? А? Хөөе. Тэгсэн юм уу? Яа на тэгснэ энэ Facebook дээр байгаа бичлэгийг арав. Нэг залуу ингээд ялаа нисчихсэн чи тэрийг барьж авсан ингээд хүнжилт орооч нэг ингээд байна. Үгүй юм байна л да. Би энэ хоёрын хоёр дуугийн хоёулангийн сонссон. За нэг хоёр хоёр удаа сонссон. Тэгээ дууных нь үгнүүдийг сонсоход бас яг чим Cardi B Nicki Minaj хоёр шиг арайч те. Nicki Minaj Cardi B хоёрын Disney талаар би сүлд ингэ судалж бичлэг хийсэн. Захгүй зэн тэр өчмөр арай л хэтрээдсэн шүү дээ те. Танаа үхсэн ээж чаан. Чи насварцсан ээж хаан найзлуутай нь яваад те. Танаа нөхөрчин хүүхд төчөр хийлэгчээс те. Танаа ах чин хүүхд төчөр хийлэгчээс те. Энтэргээд бүр ингэ амар амар юм ин оруулаад бүр юм зүрх хэмтрэм хэмтрэм бүр тэгэж дийлээдсэн. Тэсэн чи энэ хоёрын болохоро тийм байгаагүй яг л би нэгэ те би чиний дуу чи ингэж удаж юм чи юм байна гэж чи гэл тэгсэн. Тэгтээ тэр rocket бай нөгөө нэг чи айгүй хүүхд ярих юм аюул чи are you pedo гэлөө тэр хэсэг сонсоо би яа гэж утсан. Ямар ч зэ яг би нэгэ л дэлсэн байл өрдөөсөө ингэж хав ойрын гэр бүл мүл тийм их эмзэгт тийм бид миний хөндөг үйлх шиг байсан ш те. Тэгээд би тэгээд rocket bay дэмжиж байгаа comedy бүр зөндөө хардлаа би тэгээд одоо түрүүний хэлсэн шүү дээ та нар Club Rocket Band дуу явж байгааг харсан уу тийм болж сансрын бар ордог мордог гэдэг чинь яг тэрэн шиг би ийм флаг дэмжиж байгаа комментиг уншмаар ах юм. Тэгээд би ингээл за хүмүүсийн комментиг уншиж гэж дандаа л ингээл флаг хийцэн Rocket Band-ийг дэмжсэн тийм комментууд байлаа. За за тэгээд одоо өөр үуч гэх юм дээ. Дахиад раунд 2-оо хүлээж бай. Баяртай.